Баярлалаа. Би төрийн албаны тухай хуульд орж байгаа өөрчлөлттэй холбоотой асуулт асууя. За нэгдүгээрт төрийн албан хаагчдын цалингийн шатлалыг өөрчилснөөр төрийн албан хаагчдын авах цалин одоогийнхоос дунджаар хэдэн хувиар нэмэгдэх боломжтой болох вэ? Сангийн яам хариулж өгөөч. За хоёрдугаар асуудал. Тэтгэвэр тогтоологсон иргэд төрийн албанд ажиллахгүй гэсэн ийм хуулийн төсөл явж байгаа. Зөвхөн грэний үндсэн дээр зөвлөх үйлчлэгээ үзүүлж болно гэж. За энэ дээр бол би зөвхөн цалин тэтгэврийг давхарцуулан олгож байгаатай холбоотой асуудал үүсэж гэнүү гэж харж байгаа юм аа. Тийм учраас хэрвээ иргэд өөрсдөө хүсвэл цалин юм уу тэтгэврийнхээ аль нэгийг нь аваад төрийн албанд ажиллаж болдог энэ сонголтыг сонгож болоогүй юм уу? Олон мянган тэтгэвэр дотоосон төрийн албан хаагчид дотор ур чадвар өндөртэй туршлага өхий өндөр мэрэгжилтэй төр төрхтэй олон хүмүүс бий. Ажлынхаа онцлогоос болоод харьцангуй өртөх тэтгэвэр дотоологсон байдаг. Жишээлбэл төрийн тусгай албан хаагчид, зэрэг цагдаагийнхан, уул уурхай болон бусад хүнд хортой нөхцөлд ажилласны улмаас харьцангуй өртөх тэтгэврээ дотоологсон ажлын өндөр чадах үхий ийм одоо иргэд олон бий. Эдгээрийн төрд ажиллах боломжийг нь сонголтоогоор эсвэл тэтгэврээ аваад ажил, эсвэл цалингаа ав. Мэдээж хүн аль араа илүү цалингийн юм уу тэтгэврийн сонгоод ажиллах болох ба. Ийм одоо сонголттой байлгаж болоогүй юм гэсэн хоёр дахь асуулт байна. За гуравдугаарт би татвартай холбоотой юм асуу гэж бодож байна. За энэ өндөр үнэхүү үл хөдлөх болон хөдлөх хөрөнгнүүд арх тамхины татварыг илүү өндөр тогтоох нь үр дүнтэй гэж би үзэж байгаа юм. Одоо Улаанбаатар хотоор дүүрэн өндөр өндөр овсын барилгууд байж байна. Энэ овсын барилгуудын түрээсээс олдог орлого бол ямар байгааг хэн болгом мэднэ. За Улаанбаатар хотын гудамжаар дүүрэн энэ түгжрэл яриад энэ машинуудыг англиан авч үзвэл маш өндөр үн өхий том орын жип төрлийн автомашинууд маш их явж байгаа. Эдгээрийн татварууд байж байна. А харин эсвэргээр хөдөө орон нутагт, хязгаар нутагт ажлын байр бий болгосон үйлдвэрлэл үйлчилгээний зориултай барилга багтуудыг барьсан тохиолдолд татвараар чөлөөлдөг. Ийм ялгартай хандлага байвал аль аль талтаа илүү үр дүнтэй болов? Миний ярьж байгаа энэ татварын асуудал бол баг болон дунд орлоготой иргэдэд бол төдийлө хамаарахгүй асуудал шүү. Гэж ойлгоорой. За дараагийн нэг асуудал байна. Энэ татвар нийгмийн дадгалын байцаагч нар за тээврийн байцаагч гэж байгаа. Гадаадын иргэн харьяатын албаныхан гихмичлэн төрийн албадууд хувцас форм хэрэгжилж байгаа юм. Форм. Янз бүрийн таних тэмдэг үхий. Харахад зарим нь одоо зэрэг цагдаагаас ялгагдахгүй. Зарим ч одоо генерал шигч байдгиймүү. Тэгээ ийм өндөр үнэтэй хувцас форм эдгээр албадуудад ашиглах шаардлага байдгиймүү нэгдүгээр. А хоёрдугаарт энд улсын төсвөөс хэдийн хэмжээний хөрөнгө төсөлж байгаа юм. А харин энэний оронд эдгээр төрийн албан хаагчдаа унааны болон бусад одоо нэмэгдлүүдийн олгоод өгчих. Цалингийн нэмэд өгчих. Ингэвэл илүү үр дүнтэй юм биш үү? Болсон болоогүй. Янз бүрийн одоо хувц форм хэрэглээд энэ үр дүн нь юу байдг юм бол ер нь. За 82 төр сангийн ямар байлаа. За сангийн яамны төсвийн бодлого төлтийн газрын санжаад орж сэргэлэн гишүүн асуултанд хариулъя. За тэгэхээр цалингийн тогтолцооны шинжилтийн өрөөнд бол бид нар үндсэн 3 арга хэмжээг бол авч хэрэгжүүлнэ. Нэгдүгээр асуудал бол суур цалингийн хувьд бол төрийн захиргаа болон төрийн тусгай албаа агчийн хувьд бол бид шатлалыг бол байхгүй болгох ийм арга хэмжээ авна. Энэ бол өмнө нь олон эрүүл мэндийн боловсрол дээр бол хийцэн. За энэтэй холбоотой бол 21.4 мянган төрийн захиргааны албаач төрийн тусгай албаач 39.3 мянган амрагдана. За мөн хөдөлмөр хэлсний доод хэмжээ эргэжил бол 550 мянга болж байгаатай холбоотойгоор нийт төрийн нийтлэг үйлчлэгээ үзүүлж байгаа 47 мянган албаагчийн цалин өс нэмэгдэнэ. За мөн ажилласан жилийн нэмэгдлийг бол бид нар жил болгоныг нь одоо төрд ажилласан жилийн үнэлээд
нэг хугаар бол нэмэгдүүлэхээр тооцсон байгаа. За үүнд бол төрийн захиргааны 21.4 мянга, төрийн захиргааны 39.3 мянга, төрийн захиргааны 107 мянган хүн бол хамрагдана. За мөн 3-р харах хэмжээ бол орон нутгийн нэмэгдлийг бол бид олгож байгаа. Олохоор одоо оруулж ирж байгаа. За энэ бол төрийн захиргааны 11.4 мянган хүн орон нутгад ажиллаж байгаа хүн бол хамаарах юм байна. За ингэхээр нийт дүнгээрээ бол энэ гурван одоо тогтолцооны өөрчлөлтийг оруулсны үр дүнд бол төрийн захиргааны албаагчийн цалин бол 16-39, төрийн захиргааны албаагч мөн ялгаагүй 16-19% одоо цалиус нь бол нэмэгдэх юм боломж тавьж байгаа. Төрийн үйлчлэгийн албаагчийн нийтлэг эрдэм төрийн үйлчлэгийн албаагчийн хувьд бол 10% орчмор бол цалиус бол нэмэгднэ гэсэн бол ийм бол тооцоод орж ирж байгаа. За дараагийн хэлжинд бол төрийн албаны тухай хувьд бол бид нар 22-1 гэдэг хэсэг байгаа. 22-р зүйлийн 1-р хэсэгт бол төрийн жинхэнэ албан хаагчд тавигдах нийтлэг шаардлага гэсэн хуулийн залт байгаа. Энэ залтан дээр бол бид нар тэтгэвэр тогтоох насанд хүрсэн болон төрийн алба хаах насны дээд хязгаарт хүрсэн бол төрийн жинхэнэ албан хаагч одоо энэ шалгуурт бол одоо буцаага томлох одоо ирэхгүй байхаар ийм залт бол оруулж ирж байгаа. За тэгэхээр бол гол энэ дээр баримтласан одоо зарчим бол юу вэ гэхээр тэтгэврт одоо тогтоох насанд хүрээд тэтгэврт гараад тэтгэврээ авч эхэлчихэд нэг бол төрийн алба хаах насны дээд хязгаарт хүрээд одоо хуулиараа одоо төрийн албыг өргөжлүүлж хаах боломжгүй болсон мөртлөө цолын нэмэгдэл гэдэг юм уу төрийн албаагчийн хангамж одоо идлээд явдаг одоо нэмэгдлүүдийг одоо бүгдийг аваа явдаг ийм төрийн албаагч гэхэлэр 5100 хүн байна гэдэг бол манайх цалингийн одоо тэр сандрас бол гаргаж ирсэн байгаа маа. Тэгэхээр энэ хүмүүсийг бол бид нар бол оюутан хөдөлмөр эрхлэх нь бол хориглоогүй. А хөдөлмөр бол хувийн секторч гэдэг юм уу одоо эрхлэх энэ боломжууд нь бол байж байгаа. За мөн одоо нөө зөвлөх үйлчлэгээ байдлаар одоо гэрээний үйлсэн дээр богино хугацааны одоо ажил хөдөлмөр одоо гүйцэтгэх тэр эрх нь бол байж байгаа маа. За дараагийн хэлжинд бол дөрөнт хувцсны асуудал дээр бол төрийн эмнэлтийн тухай хууль дээр бол 8-р зүйл дээр дөрөнт хувцсны асуудлыг бол тодорхой зохицуулсан байгаа. За үүнд бол цэргийн албаагч, прокурор, гадаад дэргийн арай. За сэргэлэн гишүүнд 1 минут өгөөч. Баярлалаа. Хариултаас авч яхад та дандаа төрийн захиргааны албан хаагч, төрийн үйлчлэгээний албан хаагчдын цалингийн тухай асуудал хариулчихлаа. Төрийн тусгай албан хаагчид хамарна үстэй. Хамарна гэж би ойлгож байгаа, тийм ээ. За, хоёрдугаар сая та хариулт өгөхдөө энэ минутаас болоод гүйс хариулж чадсангүй тэр хувцсны талаар ахад тодруулаад хариулаад өгч ээ гэж хүсэж байна. Баярлалаа. За, 82. Сэргэлэн гишүүний асуултанд гүйцэж харуулъя. За тэгэхээр төрийн эмнэлтийн тухай хуулиар бол төрийн албан хаагч, цэргийн албан хаагч, прокурор, гадаад дэргийн арай тулсан байцагч, галийн улсын байцагч бол одоо төрийн одоо хөрөнгөөр албан одоо дөрөнт хувцс бол худлан авч бол болохоор байгаа. А бусад ямар ч төрийн албан хаагч бол төсийн хөрөнгөөр бол албан одоо дөрөнт хувцс худалдаж авахыг бол хориглочод байгаа. Тэр бол энэ бусад одоо таны төрөний хэлсэн зэр албан хаагчтай хувьд бол төсөөс бол хөрөнгө зарж бол одоо дөрөнт хувцс бол худалдаа авч байгаа зүйл бол байхгүй. А харин зүгээр хамт олонныхоо өрөөнд одоо тэр тухайн байгууллагын үйлчлэгээний одоо соёл гэдэг юм уу одоо югдээ онцлогтой тохирлон одоо өөрсдийнх нь цалингаараа гэдэг юм эсвэл одоо нэгцэн зохион байгуулалтаар авахыг бол тэр нь бол нээлттэй. А ямар ч тохиолдолд төсийн хөрөнгөөр бол болохгүй гэдэг ийм байр суурь байгаа. Тэр бол төсөөс мөнгө зарж байгаа гэж хэлэх байлаа. За усын хурлын гишүүн 30-гийн гам болт асуулт.